Тэтгэвэр байна. Тэтгэвэр одоо энэ өөдөн жаахан боломоор энэ доотлын. Тэгээ одоо энэ миний бодлоор бол 2 саяас дээш нэмэргүй байна. Тэгээ одоо доотлын жаахан тэр 2 сая л жаахан төхүүлмээр байна. Одоо сая 500 2 сая байг. Ядад нэг сая болгоод өгвөл доотлын. Тэгээ сая чингэл нэг 88% нэг 80 мянган нэмэгч чинь одоо бензин үнэх чинь 2500-ээс одоо 2700 болсон байна. Тэгээ одоо тэтгэврийн ус гэдэг чинь сарын 700 бол хамгийн түрүүнд л эмнэлэг рүү явна, эмээ авна. Тэгэл дараа чи юм одоо санаа зөндөө байвч өнөө маань тэгээд эмэнд гол нь явчихдаг. Ийм байна. Тэгэхээр энэ тэтгэврийн өвнөг жаахан хоотлын жаахан өсөж өгмөр байна. Тэгэл одоо гуймаар. Би өчигдрөөс тэтгэврийн асуудлыг нэлээдгүй ярьсан. Одоо зээлийн хөв бууруулах дээр энэ банкны салбарт өрсөлдөө оруулъя. Гадна дотны банк орж ирж өрсөлдөж энэ зээлийн хөв буурахгүй бол энэ ер нь цаашдаа бол тэтгэврийн зээлийн хооронд, солингийн зээлийн хооронд амьдрдаг болно. Тэгээ би ч их олон жил тэтгэврийн шинжил ярьж байгаа юм шүү дээ. Та намайг бас мэддэг байх. Тэгээд ядаж нэг сая бол доотлын нэг сая болгох ч юм. Тэгвэл ядаж зээл авах нь магасна. Энэ зээл гэдэг чинь тэгээд дохой өстөн урд тэрмээ авч хой тэрмээ төлөвлөж юм чинь. Нэг 12 сараар зээл авчлаа гэх чинь нэг бүтэн сарын суудгаад авчихжээ шүү дээ. Нөө хуваар юм одоо тэгээ та өнөөдөр яаж дэлгүүрээр худалдааны төвөөр явж гэнэ үү? Тэр энэ ч манай гөгшин энийг нэгтгэл энд суус. Оо за. Би тэгээ түрүүний дөрвөн ламгон дээр бас сууж байгаа. Тэгээд нэг юм авахгүй хоос юу. Баярлалаа. Эндих баярлалаа. Сайхан шинэлээрээ. За. Сайн. Ажил дээр баярлалаа.